За, сайн байцгаана уу? Японы 5 төвшний 11-р хичээлээ үздэгээе. За, шинэ үг. Какаримас зарцуулна цаг хугацаа мөнгө дээр хэлнэ. Ясумимас амарна. Кайшао ясумимас за чөлөөний ажлаа тасна. За, ажилдаа явахгүй байхдаа өвдөд ч юм уу эсвэл ажил гараад ч юм уу гэх юм бол энэ амарна гэдэг үгийг ашиглах нь тийм. Тэр нь одоо ажил явахгүй чөлөө авна гэсэн үг байна тийм. Кайшао ясумимас. За, сургууль дээр ч гэсэн адилхан гакко ясумимас гэж хэлнэ. За, айкцу хідэн ширхэг. Ринго алам, микан мандарин, сандвич, каре райсу каре, батата каре. За, айскрим зармаг, гитте, шуудангийн марк, хагаки, ил цагтал, посткарт, фото, дугтув. За, рёшин эцэгих кёдай ах дүү, ани ах өөрийн ах, за бусдын ахыг болохоор онисан, ане өөрийн эгч, бусдын эгчийг онесан, отото эрэгтэй дүү, өөрийн, за отото-сан бусдын эрэгтэй дүү, имото эмэгтэй дүү, за имото-сан бусдын эмэгтэй дүү хэлнэ. За, гайгоку гадаад улс, за рюгаксей гадаад оюутан, курасу анги курс хичээл гэж байна. За, жикан цаг. За, энэ болохоор үргэлжилсэн цаг хугацааг хэлж байгаа. Одоо хичээл 1 цаг үргэлжлэн гэх юм бол ичижикан гэж байгаа бол 1 цагийн турш үргэлжлэн гэсэн үг тийм. За, зүгээр 1 цаг гэж хэлэх юм бол 13 цаг гэх юм бол кан гэж хэлдэг шүү дээ тийм. Зүгээр ичижи гэж хэлдэг тийм. За, шүкан. За, мөн адилхан 7 хоног. Эндээ аялал 1-7 хоног гэх юм бол ишшүкан. За, энэ тооны нэгшнүүд орж ирэх нь байна гэсэн үг байна тийм. Тэгэхээр үргэлжилсэн цаг хугацааг хэлж байгаа. За, кагэцү. За, сар. За, иккагэцү гэх юм бол 1 сар. За, нэн жил. За, жил дээр болохоор орой одоо кан ч юм уу юм өөр үг залгахгүй байна тийм. Яг л жил дээр контекстээс ойлгомжтой шүү дээ тийм. За, гурай орчим, донокурай хэдийгээр хэр орчим, зэмбүдэ нийтдээ минна бүгдээрээ даке зөвхөн кашкомаримашта ойлголоо. Энэ вакаримаштагийн илүү хүндэтгэх хэлбэр тийм. Итэгэмас явчаад ирээ. Итэраша явчаад ирээрээ. За, японочдын банк хэрэгэлдэг үг хэллүүд энэ тийм. Одоо ажилдаа явахдаа эсвэл ойр зур хараад ирэхдээ итэгэмас гэж хэлдэг тийм. Тэгээд ирэхдээ итэраша гэж хэлэх нь тийм. Ирэхдээ гинэ. Юу нөгөө үлдчихэж байгаа хүн явчаад ирээрээ эхэлж байгаа хүн одоо энэ үнийхээ хариулт нь юм уу? Итэраша яах нь тийм. За, өнөөдөр бүгдөө ширхэглэн тоолох нэгжүүд үзлээ. За, Япон хэлэнд нөгөө үг болгон ерөнхийдөө бүх хүүхд мэдээж биш ингээд бүлэглээд ингээд өөрийн гэсэн тоолох нэгжүүдтэй байдаг. Одоо чиндээ нэмгэн хавтгай зүйлс тэм цаас цамц марк ийм юмнуудыг чимай гэдэг юмар тоолдог. За, монгол хэлэнд бол ерөнхийдөө ширхэг гэдэг л үгийг хэрэгэлдэг шүү дээ. За, тэгээд энэ за эдим зүйлс гэж юм тийм. Ингээд эхний 10 хүртэл за энэ одоо хитоцу гэдэг нэг ширхэг гэсэн үг тийм. Футацу гэдэг нь одоо 2 ширхэг, мицу гэхээр 3 ширхэг гэдэг. Энэ одоо эдим зүйлсийг тоолох эхний 10 тоо дотроо одоо ичиний гэдэг нөгөө энгийн тоогоо ашиглахгүй энэ нөгөө нэг онсаар хэлэхэд одоо эхний 10 тоо ингээд өөр бийдэг шиг тэр тоонууднаас юм өөр. Тэгэхээр эднийг цээжлэх хэрэгтэй. Тэр одоо нэг ширхэг гэдэг үгийг хэлэх гэж бол одоо ичи тэгээ араасаа ширхэг гэдэг үг авахгүй хитоцу гэдэг юм тустай юм өөр үг болох нэ. Одоо эдийн зүйлс тэртэй тий. За одоо чинь нэмгэн цаасан дээр бол зүгээр нэг ширхэг цаас гэж бол ичи май гэдэг яг одоо нэг гэдэг тоогоолээд ард нөгөө тоолох нэг чи авч байгаа бол энэ эдийн зүйлсээр бусад өөр зүйлсээр болохоор хитоцу гэдэг юм тусдаа өөрийн гэсэн үгтэй хана тийм. Ингээ 10 хүртэл өөрийн гэсэн үгнүүдтэй. Тэр эднэрийг бол цээжлэх хэрэгтэй байх нэ. Одоо хэдэн ширхөө гэж асуух бол иккүцүү гэж асууж байгаа тийм. За, тэгээ энэ маань зөвхөн эхний 10 тоон дээр л юм байгаа. За, тэгээ цаашаа нь одоо 11 ширхэг гэх юм бол юу гэж хэлэх вэ гэдэг нь дараагийн юунаас харъя. Тэр энийг зүгээр цээжлэх хэрэгтэй. За, тэгээд одоо 2 ширхэг мандрин 2 ширхэг алим гэж хэлэх гэж бол энэ үгнүүдийг ашиглах хэрэгтэй байх нэ. За, хүн дээр болохоор нин гэдэг тоолох үг байгаа.
За тэгтээ нэг хүн гэж хэлэхдээ хитори гэж хэлнэ. Ичинин гэж хэлэхгүй. За хоёр хүнийг бас футари гэж хэлнэ. Нин гэж хэлэхгүй. Энийг зүгээр л цээжлэх хэрэгтэй юмнууд байгаа. За тэгээ бусд нь бол ингээд одоо хитэн хүн байсан ч хамаагүй 1000 хүн байна уу 100 хүн байна уу тэгвэл бүгдийг ингээд нин гэдэг юу хэрэглэх нэ. Тоолох нэгжээ тэгээ өмнө нь тоогоо хэлнэ гэсэн үг шүү дээ. За бан гэдэг маань болохоор юм дугаар тоог гэлж байгаа тийм. Одоо бүгдөө дасгал хийж явахдаа одоо за нэгдүгээр дасгалаа хэм бол ичибан гэдэг энэ дугаар шүү дээ тийм. Нибан гэдэг. Ийм юм хэлж байгаа. Одоо юу гин цаасан дээрх дугаар дараал гэх юм уу? Тийм юмыг бан гэдэг юмар хэлдэг байх нэ. За энэ май бол ойлгомжтойсэн тийм. Тийм. За тэгээд одоо хідэн хүн байна гэж асуух юм бол одоо икүцүү гэж асуухгүй нан нин гэж асуух нь тийм. Одоо нөгөө тэр хүн тоолох нэгжээ ашиглаад за тэгээд нан гэд юу гэдэг асуух үгээ ашиглана тийм. Тэгэхээр ямар нэг юм тоог асуух чаа одоо тэгээд яг юу гэдэг нь тодорхой ах юм бол тийм. Одоо хідэн пост картаа гэж асуух ч бол нам май гэд асуух нь шүү дээ тийм. Яг бол пост картын тоолох нэгж нь май. болохоор энэ тоолох нэгжийнхаа тоолох нэгжээ ашиглаад тэгээд юу гэдэг асуух ашиглах нь тийм. За тэгээ машин тэрэг дээр болохоор юм дай одоо машин тэрэг илүү юм электроник юмнууд гэх юм уу одоо компьютер зурагт өргөөгч одоо утас мутас ч юм уу иймэрхүү юмнууд дээр дай гэдэг юм тоолох нэгжийг ашиглана. За нас дээр бол сая тийм. За нэг бол бүгдөө мэдэн штэ бүгдөө нас үтсэндээ та үзэж явах та. За тэгээ нөгөө энэ са ка гэдэг юм хатуу хэллэгж байгаа юм нөгөө юунуудад штэ тэ өсгөнүүд өсгөний игнэ одоо са шисүсэ со гэж болж чинь тэ бас эднэр дээр нөгөө энэ ичи гэ чи гэ амар хатуу юу тэ энэ хачи гэдэг энэ чи нүсгүүд маань жижиг цүү болтой шүү тэ тэрийг анзаараарай. Тэр ичи сая жилгүй сая за хачи сая жилгүй хас сая. Арав дээр бас жүү сая гэж хэлэхгүй жус сая гэх юм богинохон дууддаг те эсвэл бүр жис сая гэж хэлсэн ч болно. Тэр нөгөө са ка гэдэг ийм хатуу дуур чи байж болно. Тэгээ иймэрхүү хатуу үгнүүд дээр энэ тоонууд өөрчлөгддөг шүү гэдгээ санах хэрэгтэй. Энэ 6-аас нөгөө кэгээр за ку дээр л үзье. За чинас сацуу дээр те ичи сацуу жилгүй ис сацуу. За 8 дээрээс тэг хачи сацуу жилгүй хас сацуу. За тэгээд жүү сацуу жилгүй жис сацуу. Ханаа энэ анзаарч байгаарай. За тэгээд сацуу гэдэг нь болохоор ном дэвтэр тоолох нэгж байна те. За хувцсан дээр чаку гэж юм те. За тийм сая би чигээ хэлсэн. Ичи чаку гэж хэлэхгүй ич чаку. За тэгээд мо хачи дээр те хачи чаку гэхгүй хач чаку. За тэгээд жүү чаку гэж хэлэхгүй жүү чаку ах нь те. За энэнийг анзаарахад болчихно. За кай давтамж хийж юм те. Одоо юу тийм 7-д 2 удаа 1 удаа тийм бол кай. За иккай нөө ка бас хатуу те. Тэгээд ичикай шиккай. За энэ 2к року ку гэдэг 2к-гийн энэ үсгэн дээр бас року кай гэж хэлэхгүй роккай байна. За тэгээд хачи бас хаккай. За тэгээд 10 дээр жүүкай шиккай те. За ко за ичигийн бас чин жижиг болно те. Икко. За тэгээд хачи бас хакко болно. За тэгээд ку бас роккугийн кунаас жижиг зүйл болно те. Яг л энэ кагийн нэг үсэг яраас нь залгаж болоо рокко. За тэгээд жүү ко биш жукко ах нэ те. За тэгээд энэ жижиг зүйлс тоолох энэ ко гэдэг энэ тоолох нэгж маань илүү одоо түрүү ингээ хэдүүлээ үзсэн штэ энэ цүү гэд энээс цаашаа өргөжлүүлээд одоо 11 гэж хэлэх юм бол одоо жүү ичи цүү гэж бол хэлэхгүй жүү икко гэж хэлнэ. Тэгээ жүү никко, жүү санко ч юм уу. Ингээд явна. 10-аас цаашаа одоо эд зүйлсийг тоолох одоо бас одоо энэ дотор бүх үгнүүд байхгүй шүү дээ. Тэг өөрийн гисэн одоо тоолох нэгжгүй тэр үгнүүдийг тоолохдоо 10-аас цаашаа бол энэ ко гэдэг энэ тоолох нэгжээр нь тоолох нэ. За тэгээд энэ ичи гэдгийг анзаарах хэрэгтэй. Икко. За тэгээд рокко, хачи, хакко гэж хэлсэндээ. За аймс гутал соку гэдэг тоолох нэгжтэй байна. За тэгээд гэдэг чинь бас хатуу. Тэгэхээр ичи гэдэг анхаарна. Соку. За тэгээд хачи дээр анхаарах нь тий. Соку.
За тэгээд juice гэж хэлэхгүй бас juice байх нь тэ. За байшин гэж энэ байшин нэг байшин хоёр байшин гэж хэлэхдээ ken гэж хэлнэ тэ. За тэгээд ken за roku тэгээд ken гэд хоёр q k-гийн нэрс болохоор q маань жижиг зүг болж байна тэ. За тэгээд чи маань бас ken болох нь тэ. Я иймэрхүү юмнуудаа өөртөө анхаарчаарэ. За давхар за кай бүгд мэдэн штэ тий. Иккай никкай гэд барилгын давхарыг үзчихсэн. За тэгээ энэ дээр анхаарах нь сангай гэж хэлдэг тий. За тэгээд року хачи дээр мэдээж анхаарна. За урт зүйлсийг энэ пом болон хон гэдгээр тоолдог. Нимгэн гэхээс илүү ийм жоохон бөөрийнхээ цилиндр байвал зүгээр юм уу? Урт зүйлсийг ямар ч гэсэн пон. За тэгээд аягтай хундахтай амийг пай гэж хэлдэг тийм. Нэг аяг кофе хэмжлэхдээ пай. За тэгээд амьтдыг одоо энэ хики болон бики гэдгээр хэлнэ. Шавж загсыг мөн энэ тоолохныг ашиглах нь. За тийм пи гэд хатуу дуудагч байгаа пай пон эднэр шиг энэр маань энэ хатуу үсгнүүд дээр дандаа энэ хатуу үсэг аавна. Року дээр одоо року хики гэхгүй ропики гэд. За хачи дээрээс хачи хики гэж хэлэх хаппики ч юм уу те ингээд энэр бүгд ингээд адилхан байгааз. Энийг тэгээд өөртөө анзаараарай. Тавтаад сурч явах та. За ширхэг нь болох гэсэндээ за ринго яцукаймашта. Алим 4 ширхгийг авсан гэж тийм. За энэ дээр нэг анхаарах юм Монгол хэлэнд бол их хөвчлэн тоо ингээд нэр үгийн хуваард хэлдэг шүү дээ тий. 4 ширхэг алим гэд. За энэ дээр одоо энэ та арай адилхан болохын тулд алим 4 ширхгийг авсан гэж. Гэтэ хөвчлэн л 4 ширхэг алим авсан гэж ярьдаг шүү дээ тий. Японд болохоор тэгдэхгүй нөгөө тоологдож байгаа нэр үг маань энэ тооныхоо урд ордог шүү. Тэрийг анзаараарай. За тэгээ энэ нөхцөл маань болохоор энэ тооны нэгч та юусэн хамаагүй энэ ямар үйл үг авч байгаа гэдэгтэй хамаатай. Одоо каймашта гэдэг чинь туслах үйл үг болохоор юуг авсан, алимиг авсан гэдэг нөө оо нөхцөл авч байгаа. Тэгээд энэ дунд нь одоо дунд нь жоохон нэр үгнийхээ ард тоолох нэг чинь явна шүү. За тэгээ гайгүжин гай ноо хэвчээ шүү буруу хэлсэн шүү. Гайгүжин но гаксей га футари имас. Гадаад оюутан хоёр байгаа. Тэгэхээр футари гайгүжин но гаксей га имас гэж хэлэхгүй хана шүү дээ, тийм. Тэгэхээр нэр үгээ хэлээд дараа нь тоогоо хэлэх нэ. За 80 yen no kite o 1枚каимашта. Тэгэхээр ките гэдэг чинь марк. То май гэдэг тоолох нэгжийг ашиглана шүү дээ. За насгал ажиллаад үзье те. За каймас хагаки о наммай каймашта ка 10 май каймашта. За тэгэхээр 6 харж байгаа асуулт зохиогоод үгээ оруулаад асуулт зохиогоод тэрний хариулах нь те. За шашин о наммай торимашта ка. Торимас гэдэг чинь 6 авна гэсэн үг шүү дээ. 5枚торимашта. За 5 зөвшөөрөл 6 авсан гэж юм те. 2 番. За жиденшаг нөө дай гэдэг тоолох нэгжээр тоолно гэж хэлсэн те. Машин техник дээр байсан шүү дээ. Дугууны зэрэг. За тэгээ жиденша о нандай каймашта ка 2 дай каймашта. За мандрин банд. Тэгээ хидан мандрин гэсэн байх юм бол микан о икуцу табемашта ка. За 5 ширхэг байна те. Тэгэхээр ицуцу табемашта. 5 ширхгийг ч одоо ицуцу гэж хэлнэ гэж үзсэн шүү дээ. За тэгээ нөгөө нэг өөрийн гэсэн тоолох нэгжгүй юм өгнүүдээр асуух үг нь икуцу шүү дээ, тийм. Хэдэн ширхэг вэ? За одоо тоолох нэгжтэй юм болохоор нан гэдэг. Наммай, нандай гэдэг, наммай гэдэг асуух үг гэж тавих нь тийм. За 4 番окуримас гэж юм тийм. За энэ ачаа байна тийм. Тэгэхээр нимоцу. За нимоцу о нан икуцу окуримашта ка. За тийм чинь 9 байна тийм. Тэгэхээр 9-ийг чинь юу гэдүүлээ? Коконоцу гэвэл арчи бүгдөө коконоцу окуримашта. За цаг хугацааны мөчлөг үзснэ өнөөдөр. Түрүүн шинэ үгдээрээ бас үтсэн шүү дээ, тийм.
За одоо ичийн ничи гэх юм бол одоо бүгд өдрийн турш одоо үргэлжилсэн хугацааг хэлж байгаа гэх юм уу? Тэгж хэлэх юм бол энэ үгнүүдээ ашиглана. Эдгээр маань бас ингээ нөгөө 7 өдрийн эхний өдөр ингээд өөр байдаг тэр үгнүүд байгаа. Тэгэхээр энийгээ ингээ бас цээжлэх нэ. За 7 хоног дээр болохоор бас инкан гэдэг юугаа нэмэлт үг аваад одоо 7 өдрийн турш 2-7 өдрийн турш хэлэх гэж байгаа бол нишүү гэж хэлэхгүй зүгээр нишүү кан гэж хэлнэ тийм. За сар дээр муу адилхан икка гэж үг юм бол одоо 1 сарын турш гэсэн үг тийм. Одоо ичиг хацуу гэх юм бол 1-р сар гэдэг зүгээр тэр 1-р сарыг хэлж байгаа бол икка гэсэн үгээр яг бүтэн сарын турш одоо аялал сар үргэлжлэх юм бол икка гэсэн ч юм уу тийм. Тэгэд хэлж байгаа тохиолдолд ийм мөчлөгийн энэ үгнүүдийг хэрэглэх нэ. За жил дээр бол зүгээр нэн гэдгээрээ хэлж байгаа тийм. Я どのくらい日本語を勉強しましたか? 히로다 야포에 сурсан бэ гэсэн чинь 국내で5週間勉強しました. За одоо нутагта 5-7 хоног сурсан. Тэгэхээр 5-7 хоногийн турш сурсан гэж хэлж байгаа болохоор шүүкан гэж хэлж байна тийм. За эсвэл 국내で6ヶ月勉強しました. За 6 сарын турш сурсан гэж бол 6ヶ月тийм. За 6 гацүү гэх юм бол 6 дугаар сар болчих шүү дээ тийм. Тэр одоо 6 дугаар сар буюу ганцхан сар л сурсан гэсэн утгатай болох бахтай илүү. Тэр энийга ка гэцүү гэдэг өөр тустай үг байгаа гэдгээ мартаж болохгүй. За 국내で1年ぐらい勉強しました. За 1 жил орчим сурсан. За энэ заавал курай гэж хэлэх шаардлагатай. 1年勉強しましたгэж хэлсэн ч болно. 1 жилийн хугацаанд 1 жил жангаал сурсан. Ханаатай. За тэгээ энэ донокурай гэдэг хэр удаан сурсан бэ гэд одоо юу гэдэг Японыг хэр удаан сурсан одоо тэр хүн чинь 1 сар сурсан ч гэж болно, 1 7 хоног сурсан ч гэж болно, 1 жил сурсан ч гэж болно. Тэгхийн болохоор донокурай гэдэг илүү одоо ерөнхий асуулт тэг хэр удаан гэд яг одоо жил сурсан гэдгийг мэдчих юм бол жишээ наннэн гэж болно те. Энд асуух өгнүүд байгаа шүү дээ те. Наннэн эсвэл нанка гэцүү хэдэн сар. За хэдэн 7 хоног вэ гэм 7 週間гэдэг. Энэ асуухнуудыг бас асууж болно. За одоо жишээ юу гэдэг аяллалыг одоо талаар асуух гэж байгаа бол хөвчлөнийг 2 3 7 хоног аялдаг ч юм уу тийм чинь 7 週間гэж хэдэн 7 хоног вэ гэд илүү тодорхой асууж бас болно гэсэн. Донокурай гэдэг нь болохоор илүү тийм ерөнхий асуулт хана юм тийм. За асуулт ажиллаад үзье. 今まで日本語を勉強しました. За 今までどのくらい日本語を勉強しましたか? Тэгэхээр одоо хүртэл хэр удаан Японы сурсан бэ гэж асуулт зохиох нь дээ. Тэгээд 3ヶ月勉強しました. Энийг ашиглаад хариулах нь дээ. За これからどのくらい日本にいますか? За 2週間います. Хэр удаан Японд байна вэ? 2 7 хонжино гэсэн үг дээ. За 今までどのくらい中国語を習いましたか? 1年ぐらい習いました. 자,昼どのぐらい休みますか? 45分休みます. өдрийн одоо цайны цаг л гэсэн үг шүү дээ. Өдрийн хэр удаан амардаг вэ гэхээр 45 минут гэж байна дээ. 毎日どのくらい働きますか? За 8時間働きます. За өдөр бүр хэдэн цаг хэр удаан ажилладаг вэ гэсэн чинь 8 цаг ажилладаг гэж байна. Тэгэхээр үргэлжилж байгаа хугацаа дээр жикан гэж хэлнэ тэ. За. За энэ бас тийм үргэлжилж байгаа цаг хугацаатай холбоотой дасгал шүү дээ тэ. Жишээг нь харъя. Кайшао ясумимашта гэж энэ за ажилдаа яваагүй гэж энэ 4 өдөр. Тэгэхээр нанничи кайшао ясумимашта гэсэн чинь 4 ясумимашта. Хэдэн хоног ажилдаа яваагүй амарсан бэ? Чүлээ авсан бэ гэх юм уу юу гэх юм. Тэгсэн чинь 4 хоног хариулгана тэ. За тэгэхээр хэдүүлээ илүү нөгөө донокурай гэд үгүй биш энэ илүү нани асуулт асуух юм шиг тэ. За 大学で勉強しますгэж нэ.
Тэгэхээр nannen daikaku de benkyou shimasu ka? 4年勉強します. Яг сургуульд одоо хэдэн жил сурах вэ гэсэн чи 4 жил сурнаа. Хэдэн жил гэж асуух нь тийм. За, 何週間旅行しましたか? 2週間旅行しました. За, хэдэн 7 хоног аялсан бэ гэсэн чи 2-7 хоног аялсан гэж хариулах нь тийм. За, コンビニでアルバイトをしますгэж байна. コンビニで何時間アルバイトをしますか? Комбинид хэдэн цаг ажилтдаг вэ гэвэл тэгээд 5 時間アルバイトします. 5 цаг одоо цагийн ажил хийдэг гэх юм. Аルバイトгэдэг чинь. За,何分гэх юм уу? Одоо 何時間. За, энэ асуултанд аль ч хийж болох юм байна те. Хэдэн минут хамаардаг эсвэл хэдэн цаг хамаардаг вэ? Одоо тэр хүнийг чинь яг цаг амарт юм уу минут амарт юм мэдгүй юм чинь тэгэхээр 何時間休みますか эсвэл 何分休みますかгэж алуурч асууж болох байх тийм. Тэгсэн чинь 10分だけ休みます. Даке гэдэг маань зөвхөн гэж хэлсэндээ 10 минут л амардаг гэж хэлэх юм бол тэрийг илүү маш богино хугацаа гэдгийг богино хугацаа штэ гэдэг тодтогч байгаа бол даке гэдэг үгээ ашиглаж болох нэ. За, давтамж илэрхийлэх гинэ. За, 1週間に何回映画を見ますか? Нэг 7 хоногт хэдэн удаа кино үздэг вэ? Тэр нөгөө давтамжийн бүдэр кай гэж хэлсэн шүү дээ, тийм. Хэдэн удаа гэмэл нанкай. За, тэгээ нөгөө энэ үргэлжилсэн хугацаагаа хэрэглэн штэ 1週間. За, тэгээ 7 хоногт гэд нэг нөхцөл авах нь тийм. 7 хоногт. За, 1週間に1回映画を見ます. Нэг 7 хоногт нэг удаа кино үздэг. За, 1ヶ月に2回映画を見ます. За, 1 сард тийм. 1 сарын хугацааны турш 2 удаа л кино үздэг байна тийм. Тэгэхээр 1ヶ月гэдэг 1 сар гэдэг үргэлжлсэн хугацаа байлаа. Тэгээд нэг нөхцөл авч ийн тийм. 1 сард. За, 1年に5回ぐらい映画を見ます. За, 1 жилийн хугацаанд 5 удаа орчим гурай гэж хэлж болно. Кино үздэг. Тэгэхээр давтамжийг бол энэ кай гэж хэлж болно. За, тэгээд одоо тэдний хугацаанд гэж хэлж байгаа бол үргэлжлэн цаг хугацаагаа хэлээ. Тэгээ нэг нөхцөлөө мартахгүй байх хэрэгтэй байна тийм. Энэ монгол хэлтэй адилхан болохоор тэр нэг бодоод хамахгүй тийм. Нэг 7 хоногт яваасаа тэр нөхцөл авдсан шүү дээ тийм. За, дасгал 1ヶ月映画を見ますгэж байна тийм. Саний юм тийм. 1ヶ月に何回映画を見ますか? 1回見ます. 2 сард хэдэн удаа кино үздэг вэ гэсэн чинь. За, 1日に何回彼女に電話をかけますか? 2回かけます. За, нэг өдөрт 1日に何回хэдэн удаа найзынхаа руу залгадаг вэ гэж асууж байна. А, 1週間に何回日本語を習いますか? За, 3回習います. За, 1ヶ月に何回東京へ行きますか? 1回行きます. За, 1 сард 1ヶ月に何回хэдэн удаа. За, 1年に何回国へ帰れますか? 1回帰れます. 1 жилд 1年にхэдэн удаа хэр何回те. Тийм. За, давтамж хэлэхэд бол гайгүй амархан те. Яг өнөөдрийнхээ хандсыг үзээд хичээлээ дуусгая. За, шүү гэдэг нь 7 хоног гэн те. 7 хоногийн хандс тэгэхээр ийм ханаа энийг зэжлэх хэрэгтэй. За, кан. За, нэг зай болон хугацаа гэж энэ сая бүгд үзсэн шүү дээ те. Шүү кан гэдэг одоо энэ хоёр ч ингэ нийлэхээр нэг 7 хоногийн турш гэсэн одоо үргэлжилсэн хүчлийг илэрхийлж байгаа нөгөө үг маань шүү дээ те кан гэдэг. Одоо ичижи кан гэдэг дээр бас энэ ханзыг хэрэглэнэ те. За, 今 одоо за, 新しい шин одоо 新しいгэдэг үгэнд ордог янз маань те. За, 古い хочин. За, тэгээд өнөөдрийн хичээл дуслаа. Тэгээд дараагийн хичээл хүртэл баяр таа.